За 2-3 асууя. Ер нь ирэх жилээс бидний энэ экспортыг нэмэгдүүлэх тал дээр ямар одоо дөрвтөйхөн арга хэмжээ авах юм бэ сангийн сайдаа? Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт экспортод бүтээгдэхүүн экспортод гаргасан аж ахуйн нэгжийг тусгаарлан дэмжих экспортын баталгааны сан байгуулж ажиллаулна гэж тодорхой зорилт төшөлдсөн байдаг. Энэ одоо хүрээндээ ер нь бол экспортыг нэмэгдүүлэх чиглэлээр ямар тодорхой бодтой арга хэмжээ авах гэж байна уу? Хоёр дахь асуудал нь гол экспортыг нэмэгдүүлэх чинь гол ажилч нь нүүрсний экспорт бол байна гэж хараад байна л да. Ирэх жил 36 сая тонн нүүрс экспортлно гэж байдаг. Энэ жилийн гүйцэтгэгч одоо статистик мэдээ харахаар 10 сарын 1-ний байдлаар бол 16 байх шиг байгаа юм. Тэгвэл 16 байгааг бид одоо ирэх жил 36 сая тонн хөргөж чадах уу? Энийний тулд одоо ямар одоо арга хэмжээ авах гэж байгаа юм? Ячил одоо энэ ковидын нөхцөл байдлыг энэ одоо хэлгээлийн одоо хяналт маналттай холбоотой асуудал дээр нь одоо энэ нэг олон төмөр замуудын мохор одоо төмөр замуудтай холбоотой асуудлууд эдгэрийг өдр зүүн баян гашуун сухат эдр яаж одоо энэ хилийн гас мастай холбогдуулахыг яг энэ тодорхой дөрвөтэй ямар одоо арга хэмжээ авах гэж байгаа үүний үр дүнд энэ экспортыг нөөсийг одоо 16 байгааг 36 сая тоонд одоо хөрөнгө тооцож байгаа юм би. Тодорхой нөт өрөвт арга хэмжээ авахгүйгээр бол энэ бол явахгүй л үгүй бодож байгаа. Хоёр дахь асуудал нь энэ хөдөө аж ахуйн саядаас бид одоо олон жилийн мал аж ахуйн гаралтай бүтээгдэхүүнийг өртөг шингэсэн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэн экспортлж малчид иргэдийн орлого нэмэгдүүлнэ гэж олон жил ярьлаа. Ингээд жид банк засгийн газар болгоны хөтөлбөртөл оруулдаг. Энэ засгийн газрын хөтөлбөрч гэсэн бүсчилсэн байдлаар ийм одоо мал аж ахуйн гаралтай бүтээгдэхүүнийг экспортод экспортлдог одоо үйлдвэрүүд байгуулна, малчтын орлогыг нэмэгдүүлнэ, бүтээгдэхүүн шингэсэн үйлдвэрлэлийг нэмэгдүүлнэ гэж бас байгаа юм. Энэ талаар одоо ямар дөрвөтэй ямар арга хэмжээ авч байгаа юм? Тэрний дарахны согцрон мохцорч одоо ямар шуухан хөвтэй байгаа юм? Хизээ ашигланд орох юм? Тэгээ бүсчилэн байгуулна гэдээ ингээд мөрийн өтөрт орцсон явагдаад энэ бүсчилсэн байгуул одоо мал аж ахуйн бүтээгдэхүүн бүсчилсэн үйлдвэрлэх нь бүсчилсэн одоо үйлдвэрч аль алиад бүс нутагт одоо хөгжөөд байгаа юм, ямар үр дүн гарах гэдэг юм. Гурав дахь асуудал нь улсын хурал хаврын чуулганаараа хошооны тухай хууль баталсан. Хошооны хууль батлагдсантай холбоотойгоор их хурал бас тогтоол дагалдуулж оруулж их хурал тогтоол баталсан. Энэ тогтоолоор ирэх жилийн хошоог одоо дэмжих жил болгон зарлах хошоодод шаардлагатай байгаа жижиг зээлийн хүүсрийг одоо нэмэгдүүлэхэд өрөвтөйхөн томоохон арга хэмжээ авах гэдэг ингээд тогтоол гарсан шүү дээ. Энэ хуулийг хэрэгжүүлэхтэй холбоотойгоор энэ их хурлын тогтоолыг хэрэгжүүлэхтэй холбоотойгоор энэ ирэх оны төсөв дээр ямар одоо өрөвтөйхөн арга хэмжээ авах төлөвлөж байгаа юм? Төсөв хөрөнгө нь одоо ямар хэмжээний юм тусгасан бэ гэдэг ийм гурван зүйлийг асууя. Уулуурхан сайд уганд байвал тэр баялгийн сангад одоо бид олон жил ярьж байгаа. Баялгийн сангийн эмч нь одоо хэзээ орж ирэх гээд байгаа юм? Намын сонгуулийн мөр хөтлөрч баялгийн сантай болон жил тутам 1.8 төгрөгийн орлого төлрүүлж яанэ гэдээ ингээд бид мөр хөтлөртөө тусгацсан шүү дээ. Тэгээ одоо 2 жил одоо боллоо. Тэр баялгийн санг нь хуулийн оруулж ирнэ гэж засгийн газар ярьад байдаг. Тэг ороод ирсэн юм байхгүй ингээд хугацаа яваадах. Энэ мэтчлэн одоо ажлуудыг одоо энэ ирэх оны төсөв дээрээ хэрхэн яаж тосгож тоосч байгаа юм бэ? Барилгын сайдаас нэг асуудал байна. Энэ барилгын материал үнийн өсөлттэй холбоотой асуудал. Хуулиар сангийн сайд, барилгын сайд хоёр үнийн За чин зэрэг гүшүнд 1 минут нэмж өгье. Энэ барилгын материалын үнийн өсөлт бас нэлээд бодиттой зүйл болчихлоо. Орон нутгийн барилгын байгууллагуудын төлөөлөл бас нэгдэл болоод эрх хэшгийн төлөө нэгдэж ажиллаж яах гээд гişүүд одоо байхан шаардлага мард өгөөл ажиллаад байгаа. Өчигдөр бид нар бас төлөөлөлтөө нуулцсан. Барилгын тухай хуулиараа сангийн сайд, барилга хот байгуулалтын сайд нар барилгын материалын үнийн өсөлт одоо ус гарсан үүссэн нөхцөлд үнийн өсөлтийн индексийг хамтарсан тушаалаар батлах ийм хууль эрх зүйн орчинтой юм байна. Энэ одоо арга хэмжээг яагаад одоо хамт сайд, барилгын сайд, сангийн сайд хамтраад энэ индексээ батлаад одоо энэ асуудлыг шийдчих тийм одоо боломжийг хайж үзэж болохгүй байгаа юм уу? Энэ дээр одоо барилга хот байгуулалтын сайдын байр суурийг сонсоор ах. За энэ Уулуурхан яамныхын сайдад дуудъя. Барилгын сайдыг бас дуудъя.
Тэг чин төсөв элдс чин тэгэд өөрийнхөстийн байнгын харьяалах байнгын хорон. Тэг харьяалах байнгын хорон дээр ярээс уучих хэрэгтэй шүү дээ ядаж тий. Тэгэхээр уулуурхан сайд барилгын сайд хоёрыг дуудая. За жин зэрэг гүшүүний тэр экспорт төмөр зам бусад хоршоо гэдэг асуудлаар сангийн сайд хариулъя. Сангийн сайд. За жин зэрэг гүшүүний асуудлаар хариулъя. За эргэжил үнэхээр бидний хувьд том сорилт бол энэ экспорт байгаа. Учир нь бол ойрын жилүүдэд манай гол экспорт уулуурхан түүхийд хэвээр байна. За мөн энэ жил болон ирэх жил гол түүхийдүүдийн маань үн за бидэнд нэлээд боломж олгосон юм өндөр байх төлөвтэй байна. За энэ жилийн гүйцэтгэлийн хувьд харамсалтай нь одоо ийм боломжтой үед зорьсон хэмжээндээ гаргаж чадахгүй байгаа маань одоо бид маш том боломжууд алдж байгаа ийм харамсалтай ийм гүйцэтгэлтэй жил болох нэ. Би тэмжээгээрээ бид нэгэн цөмөрж алдагдал хүлээж байгаа. За харин энэ үед төмөр замаар гарч байгаа төмөр өдр болон зис гээд бусад одоо нүрснээс бусад гол түүхийдүүдийн экспортын үнийн энэ зөрүүгээс төсөвдөр яг уу бид тодорхой хэмжээгээр нөхөд ингээд явж байгаа. За 22 онд харин бид энэ одоо үнийн боломжийг алдахгүйгээр экспортын хэмжээг одоо ковидын өмнөх үе буюу одоо 19 оны гаргаж байсан тэр үед тэр хэмжээнд гаргаж экспортлё гэж том бөгөөд маш тийм хатуу сорилт зорилго тавьсан үнэ. За энийг биелүүлэхин төлөө бид одоо бүхий л боломжоод ажиллаж ажилна. За энд одоо хилийн наан биднээс шалтгаалж байгаа зүйлүүд ч байна. Хилийн цаана одоо бид өдөртөж чадахгүй бас ийм зүйлүүд ч байгаа. За хэлийн наан биднээс одоо шалтгааллах бүхэл зүйлүүдэд бид авч хэрэгжүүлж байгаа. За юуны өмнө зэрэг гүшүүнэ. Тэгээ юуны өмнө бид хэлийн наан одоо аварцсан байгаа энэ нүрсүүдээ экспортлж хэл давуулж гаргах. За энэний ардаас залгаад хэлийн нэвтрүүлэх энэ чадвараа сайжруулах тал дээр бид шин терминалуудыг байгуулах төмөр замын болон зам тээврийн авто тээврийн гээд бүхий л боломжууд дээр бид ажиллаж байгаа. За энэ жилийн хугац одоо тухайлбал бид одоо хамгийн гол бидний нэвтрүүлэг өнгөрүүлдэг боомт бол гашин сухат дээр чингэлэг тээврээр нэвтрүүлэг өнгөрүүлэх томоохон шин чингэлгийн терминалыг одоо барьж дууслаа. За мөн одоо шивэ хөрөн за мөн одоо замын үүд дээр төмөр замаар чингэлгээр нүүрс гаргаж байгаа энэ тээвэрлэлтийг нэмэгдүүлэх гээд бүхэл одоо боломжоор ажиллаж байгаа. Тэгэхээр энэ одоо зам тээвэр логистикаас гадна хэлийн цаана болж байгаа энэ одоо өрнж байгаа асуудлууд дээр бас бидний хувьд гадаад харилцааны асуудал ч одоо бидэнд маш чухал болж ирж байгаа. Тэгэхээр энэ бүхэл одоо талаар зөв харга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлнэ. За ерөнхий сайдынхаа хэмжээнд хүртэл одоо бид айлчлалыг зохион байгуулах ийм одоо бүхэл боломжуудад ажиллаж ажиллана. За юу нь уулуурхан төрийн нарийн бичгийн дарга дэд сайд хоёрын хин вэ? За надад жаргал жаргал нэг номерын микрофон дээр суугаадах. Нэг номер дээр очиж сууч. Нэг номероо ер нь чөлөөлчөөрөө. За гүшүүний асуулт нэрвэл нэг номер. За гүшүүний асуултанд хариулъя. За баялагын сангийн хууль боловсруулагдчих байгаа. За яам дээр ажлыс гарцсан. За бид нар хилцүүлэх шатнд тавьж байгаа. Дараагийн 7 өдөрт бол цэсгээр оруулаад ингээд өргөн баригдах байна. За баялагын яамны төрийн нэрийн бичгийн дарга. Магнас руу дарга. Нэг номерын микрофон гээ. Зинзэрэг гишүүний асуултанд хариулъя. За манай сайд засгийн газрын уралдаанд яг одоо нэг танилцуулга хийж ороод ирнэ гэсэн. За барилгын материалын үнийн өсөлтийн асуудлаар өнгөрсөн жил бид нар
цементийн үнийн өсөлттэй одоо тулгарсан учраас цементийн асуудлыг шийдээд ингээ байжсэн чи ковид гараад ингээд бид нар арматур ус ихсүүлээд барилгын сезон эхлэх үед бол үнийн өсөлт айлуужаа эхэлсэн байсан. Өнгөрсөн жилийн үнийн индекс 1.08 байсан болвол сая бид нар хагас жилээр үнийн индексийг тооцож үзэхэд 1.45 болж одоо өссөн. За үндэсний статистикийн хорооноос гаргасан индекс болохоор 1.36 гэж ингэж гарсан. Тэгээд Монгол банк статистикийн хороо, за манай яам, сангийн яам хамтраад тооцоо судалгаа хийж үзэхэд үндсэндээ 1.45 дээр бол хагас жилийн индекс байсан. За 10 сарын эхэнд дахиад хийгээд үзэхэд энэ одоо тоо хөвөрөө байсан. Ингээ үнийн өсөлт бодтой болсон талаар бид нар бас засгийн газар дээр хэд хэдэн удаа танилцуулсан. За барилгын тухай хуулийн дээр бол хоёр үндсэн зохицуулт байдаг. За нэг нь бол үнийн индекс баталж. За тэрүүгээрээ одоо маглал хийх асуудал. За нөгөөх нь бол барилгын материалын үнийн ийм огцон өсөлтийн үед холбогдох одоо зөрүү санхүүжилтийг сангийн ам болон манай ям хамтарч тухай үед нь шийдвэрлэх гэсэн ийм зохицуултууд байдаг. Тэгээ энэ асуудлаар бид нар бас ажилласан боловч одоо төсвийн орлогын хомсдлоос болоод бас одоо энэ 2021 онд бол шийдэж чадаагүй одоо ингээд өнөөдрийг одоо хүрсэн байгаа. Энэ зүгээр цементэн дээр хэлэхэд цемент одоо дотоодыгөө дэмжсэн өрсөлдөх чадвартай болох ёстой шүү магнаас өрн сайдаа. Тэгэхгүй бол одоо хилийн цаана маш хямд дотоодтой юм тий. Тэрий чи өрсөлдөх чадвартай болох гэл хууль гарсан, дэмжсэн. Тэр талаар ажиллаараа гэдэг хэлий. За Батмар гүшүү. За төсвийн одоо маш сайн тооцоо. Уучлаарай Батмар гүшүү, уучлаарай. За нэг номер хөдөөж ахын сайд. Гишүүд асуулт нараад халдаж хуу гаралтай боловсруулах үйлдвэр дээр ховдын аж үйлдвэрийн паркинг энэ жил усын төсвөөс 9.7 тэрбум төгрөгийн төсөв төсөвлөгдсөн байгаа. За дархан аршинний паркинг бол бид нар арай өөр хэлбэрээр явуугээд төрөөмжт компаниудын үйл ашигт ажиллагаан дээрээ хөрөнгө оруулалт хийх замаар явуу гэсэн ийм шийдлийг засгийн газар гаргасан. За энэ хүрээндээ бид нар Итали яг энэ чиглэлийн компанитай техник эдийн засгийн үндэслэлийг боловсруулах явж байна. 2 сар тэзүүн дуусах, наривчсан тэзүүн хүлээ манай талд хүлээлгэж өгнө. За мөн түншл одоо малын гаралт боловсруулах үйлдвэрүүд дэмжих чиглэлээр хятадын хөнгөлтэй зээлийн хүрээнд 76 сая долларын 4 үйлдвэр 4 аймагт барихаар техник эдийн засгийн үндэслэлийг хүлээж авсан. Одоо наривчс гэрээний наривчсан хилцэлтэй орох чинь хэрүү энэ хилцэл амжилттай бол энэ онд багтаагаад хятад Эксим банкнд хөрвүүлнэ, эх оноос хэрэгжүүлнэ гэсэн ийм төлөвтэй байгаа. За хоршооны үед нэг суурин нэг бүтээгдэхүүн сая энийг эх он зохион байгуулах, энэ хүрээнд сургууль судалгаа гарааны сургалтыг явуулъя гэсэн ийм төлөвтэй байгаа. Энэ хүрээнд нэг 80 орчим сая төгрөг төсөөлөгдсөн байгаа. За түүнээс одоо юу гэдэг хоршоон дээр тусгаалan төссөн Монгол эх он суугаагүй. За ирлээ. За Батмар гүшүү асуултаас. За